Сингагийн пластик үтгэнсэн ойрхон арт яриалах бодоолох за бодож ярихаас цааш хөшөөч да. Брони Джеймс. Миний бусад та бүх зүйлийг хариуцахаар төрсөн. Хэрвээ үгүй гэвэл дахин сэтгэлээ хурааж би чадахгүй. Нэг удаа л хайрласан бол эцэст нь тулган аминд нь дурлан амьсгалд нь амиа өгөхөөс буцахгүй. Бид хоорондоо ялгаатай юм шиг хэрнээ. Я жаргалтай үедээ чи яг надтай адил ирнэ. Би гэрэл дамжуулна үгээрээ харцаараа. Үгүй гэж хэлэх нь үнэн байхын тулд барьцаа алдуулна. Би хэзээ ч осордоггүй хамгийн нэвшин зүйлийн дараа ч ямар нэг итгэх итгэл үлдсэн байж л таараа. Үүнийг нь үлдээснийг мэдэхгүй ч магадгүй чи чиний бэлгэлсэн алгыг асааж явахыг хичээ. Хувь тавилантай хөөр хандах бүр миний таалд энэ яг л хүсэж байсан бүхнээ авч байгаа адил. Эзэн юм шиг аашлах тасартан болон зай хүссэн мэт сэрж болох Одоо дэлхий хаанах чи хамгийн хэрэгтэй хүн. Би тоогоо дамжуулж байна чамайг. Яг хажууд чинь байгаа хүн гэрэлгүй байж магадгүй. Би тоог дамжуулж байна чамайг. Одоо дэлхий хаанах чи хамгийн хэрэгтэй хүн. Би тоог дамжуулж байна чамайг. Яг хажууд чинь байгаа хүн гэрэлгүй байж магадгүй. За энэ зайлаа. Угаасаа ингэж эхлээл хайрхч штт. Юу юм бэ пст? Гэрлийн хотоо шинэ Би булан цагийн хэлхээс би түүхийн аль нэг хэсэг бодож байсан олон зүйлийг олох ёстой хүслэн би ч гэсэн бодсон шигээ байж чадахгүй байх үе байхад байхгүй байсан зүйл. Оо бүгдийг хамаагүй нийлүүлээ гаргачих тий пст. Яа тийм пст. Маст бүгдээрээ дийлээрээ. Оо эмчүүлэр Maelstrom ямар амар арт юм бэ. Одоо шүү bounty нийлээл эхлэе тхөө. Юу ч хамаагүй бүгд нийл бист. Эст. Тэгнэ. When you play with Lena, it's a fair world. За зэн шаманыг яаж авах вэ? Шаманыг авчмаар байна, Void-ыг авчмаар байна тий. Бааз л бэлэв хоёр зодсоргоо тигрийг алааш. Ойнда. Хоёрын faceless шая. Дахиад суудаг манга байгаа. Манга оч худлаа байгаа л. Энийг яаж авах вэ? Ямар хэцүү байв хэвээ. Харанхуйд намайг хорьсон. Хайран залуу настай минь тэр ханилан сугад өгчээ. Гэвч буруу өгөх хэрэггүй хайртай тул. Манайх аймар байхад шүү дээ яг үнэндээ. Яаж манайх аймар байгаад байна? Дааз л бүр зоддогүй юм биш те ингээд өгчөнгүүд. Үлдээ дараад яваад өгөхөд байсан таач. Түүний оронд баярлах нь зүгээр. Гарыг чинь атгах тохиол хайрласан чинь тэр намайг удаан хүлээлгэсэн. Гэхдээ зүгээрээ ганцаардал чамд би баярлалаа. Оо би бараг V-стrik шаалаа. Чамайг яарад байхгүй. Яг үнэн. Оо. Okay, Kite. Харин тийм байна. Тийм байх шүү, тийм байна. За байхгүй. Хоёрын гэрээ бол бүр crazy shit юм байна уу те. Би бүр win streak аваад бүр сагаад шít хүмүүс дээр. <laughs> Яагаад чи? Пох. Ёстой пөө шалаа та. Наа чи яагаад шүүс гээд байгаа юм? Би бүр cloud руу ороог аймар удаж байна гэсэн та. За чамайг би харуулахгүй. Зовохгүй. За, Mango go. Мөнгөө шууд give away шаачих уу? Next бол юуны тоглолт вэ? ENC, E-Sport National Cup. Yes. Invite гоо юм уу те? Наа чин хэн ч invite гүй бараа. Наа чин qualify явахгүй. Хэн ч invite байхгүй. Ямар ч баг invite ирэхгүй, авахгүй гэсэн. Зөвхөн qualifier-аас орох байхгүй. Оо за аваа. Өршөө ээжээ. Үг өршөө. Зэд одохгүй зам хүчин нэг л ихгүй гэхдээ газар baby. Аман шүү тэ орхиод одохгүй. Ээж маань Чөршиж яваагүй таамаг зэлдэ. Миний чадан ядад дуулсан дуу. Энэ миний дуу цац. Зэж мэн. Анзаараагүй ясаар ясаар. Цэж Миний ээж минь ээ хайртай ээж минь ээ. За одоо суух хэрэгтэй. Яаж хожигдох вэ? Сэ би чинээсмэргүй. Яагаад ч юм мэдэхгүй ээжээ. Атар бара санагдаад байх шиг санагдаад байх юм даа. Пизда! Нэгээр идэ шатын. Боролда. Өмнөөсөө би чинээсмэргүй. На под яга хайчаа авсан. Нэ энэ галзууртал нь хэрүүлэгээ шаачлаа та хэд яг. Миний ээж минь ээж минь. Оо. Аач ачаста. Next fight 6-аас биш гэсэн, guys. Хэдээс гэлээ? 7 8-аас гэлээ. За, энэ надад хэлэх ёстой. За, энэ хэлэнгүүд нь бүгдөөрөө үзнэ дээ. Юу илүүдэд аа. Сап. За, энэ манго бол гутамшигтай дарагдсан байна хаста. Make Demon Hunter Warlock нэ. Хаан байна? Миний сэтгэл ханамж хаан байна? Са. Зайлаа. За, нэг тангогоо дараал яг л 9 шүргээл дуусч байгаа юм байна да чаваас. Энэ дээр гэхдээ бүр заавал авах хэрэгтэй юм биш те. Аа, гайгүй иш арч. Заашаа. Яг л ороод ирлээ. <laughs> Би мэдээд байгаа юм аа. On this day I gotta get away. За, юу болно? Хүмүүс даблуун дараац наа хожихон байгаа хаа. Юу болох вэ? Стайн. Бүх game би шаалгуулах гэдэг юм. Лалрын тоглоомч. Эсвэл би л Beast-ийг яг хараад байгаа юм болов уу, яг нүдэндээ тулгаж ямар сонин юм бэ? Оо, мөнгө дуустал руу олдоо тэгээд нэг юм руу чиглэлээ шаала шаал. Хамаагүй одоо өнгөрсөн. Даблун одоо үржүүлээ шаачвал тэгээ онигоо шанастай. Яг тэгэндээ хэвээ би бүр яг мэдээд. Одоо үржүүлээл нүд рүүгээ бүр аймар том хуруу маа гэд хэвээ. Шах бах та. Тийм байна уу? Би яг өөрөө beast л хараад байгаа юм шиг байна штэ. Хэвээ. Юу авах чи? Аа, энийг авах чи.. Аа, гөлөг. За үржүүлчих дөө. Оо, item авъя гэж бодчихсон шүү дээ. Нээрээ л би яг beast-ийн л болж хараад тах шиг байна те. Нээр ингэсэ. Золон. Дөрөв зарснаа дөрөв даваа шаалаа. Ямар мундаг шаач вэ? <laughs> Эс та үлээлгээл өгсөн үү? Тэгсээ тэгсэн. За жижигнүүдээ заръя да. Гурван хантер хийчихэд юм те. Юу ч мэдэхгүй явж байгаад. Где лутать таки скин гэнэ үү? Хуцаа байгаа бай без дамж. Гидье гэдэг чи хаана маань гэсэн үг сте. Юу нэхэд байгаа ста. Нэг юм нэхээл байна да. Энэ skin үүдийг хаанаас авч болох вэ гэнэ үү? Что skin? Что skin? Ста аашаа. Тийм ууртай. Зэкэ хоолыг чизэр. Гайро байхгүй юм шүү. No Gyro. Энийг зайлуулаад эмээг оруулна. Луканг зайлуулаад Primal-ыг оруулна. Hoodwink хийгч. За Brute чи эднийхийг шаачих уу? Манай Brute ч өстой энүүгээрээ бүр шааж өгдөг өстой. Нет проблема юм. Энэ морфтой өгөх юм байна дөө. Item нуудаа. Морфож банд. Google Google. Ташуур. Fuck. Back. Тэнд нэг Demon Hunter, тэнд нэг үржсэн хүн байна. Тэр бас нэг Demon Hunter, Shaman, Demon Hunter, 5 Dragon. Дөрвөн troll. Тэгээд I'm the only one who is 6 beast юм биш үү, guys. Яах вэ? Яаж тоглох вэ? Hello bello яах вэ? Батмөнхөө ирсэн юм уу? Шааж байгаа юм байхгүй байна. Ой, дөрвөл юм идэх үү? Аа, энэ нисвэ. За авъя авъя чамайг аваа байж тэгээд гарч ирээрээ даа. Ой, энэ demon дээр нь 6 piece нь орд юм уу чат? Attacks from allies increase physical damage taken by the target 10% гэж байгаа сте. This effect is stacks up maximum 10 and can be applied on friendly summoned units. Physical гэж шүү дээ. Чи энэ эсмэ чинь pure зөхөн шүү. Тэгэхээр яа дий? Physical бол орд юм болов? Яа юм яа юм хэвээ хэлээрэй. Дөрвөн beast нь орноо. Аа. Яа, аймар хүү ороод ирлээ. Энэ эсвэрийг тойруулаа бусдыг ална гэж жоохон маргаан. Манай морф цухтаараа явстаа. No. Аймар хүү ороод ирлээ. Ардаас чи Demon Hunter орчих шүү. Бицдам нисвэн гарч ирээд байгаа шүү. Ой, морфт морфон дээр үү, тролл дээр үү 6 beast дээр тэгээд Тийм те. Нэрээ тэгдэг те. Намайг манай нэрхэн чимээгүй. Чимэнэ. Лөнтрөд лөнтрөд. Primal лөнтрөд яач ба пизда. Манай эмээ нэг ч бодож чадсангүй шүү дээ. Юу ч гарч ирдэггүй шаац гарч ирж байгаа ганц инчтрээс what the fuck? What? Өө энэ эмээ бүр маш гунигтай шат юм биш үү та. Оо ингээд хасагдж байгаа юм байна л да. Жиж жиж писта. Primal байхгүй наараа. 5 Legendary, 6 Legendary гарч ирсэн. Primal байхгүй. Йоо, нэг ч item өгөхгүй юу? Ямар өгчээсэн шат юм те? 4:30 шүү хэвээ. Яа, яах вэ? Тэр Morphling жоохон томорчол уг нь гоё. 35 дээр л роллдъё доо болчлоо тий. Яа, зэ чадлаа. Байх гэж чадна. Морфос тролл нь гоё доо. Худлаа унаач нэг 3 сэн оруулаад энэ хоёрыг бас жоохон дэмжиж байгаа шүү дээ гэж л бодож штэ. Ямхандаа. Яа, энэ Demon Hunter-уудыг даахгүй байхаа угаасаа. Яа, яах вэ? Өө, дүм түлчлээ. Өө, тэгээд Disruptor орж ирсэн. Нэг номоо гаргахгүй л юм байна л да. Одоо эсвэ үржээр нэг зөгчнө шүү дээ. Тэгнэ. Ойлгомжтой. Энэ ямар балер юм те тэгтээ. Хүний мөнгө авчлаа. За 10 10 10. Манта чи харин гэж бодоол троллыг бас байлгаал. 35 дээр л роллдъё доо. Тэгээ троллыг хоёр толгож оруулаад. Тэгээ тэр primal байгаад байгаа байхгүй юу уг нь? Энэ ёстой ирэхгүй юу? Энэ ч одоо ичдэхгүй юм бах та. Ичиж санаа зовж байгаа юм аалга. Шэл тэм чи топ 4 баха. Зүгээр л шээлнийхээ хачин топ 4 орох байх байсан. Хөөх Монголд болох тэмцээн чинь 1 сая 250 мянган долларын шагналын сантай 16 баг орно гэж шít. S tier тэмцээн юм биш үү guys. Holy shit. That's some crazy shit. Bro dears. Хэзээ бэ 27 онд 27 онд. Та нар өнөөдөр гэж бодсон уу? Аашаа. eSport World Cup Dota 2 cast байгаа юм уу? Dota би cast бол ам руугаа алгадуулах бол. <laughs> Би Dota cast-лаад маргааш нь хутгалуулчих бол. Чи муу лалар минь Dota ярьж чадахгүй байж гээд хэрэг ах уу. Аятайхан болчоосоо тог тасраа шавал бас гоё. Э тог мог тасарсан дээр ах уу тэгээд ард түмэнд тэ дэлхийн хүмүүст ингээд жоохон тийм шинэ мэдрэмж өгмөр байгаа байхгүй тэ бас. Тэгэл хаанаас чи бахан морь зөр орж ирэл. You ride horse to school гэх. Yes. I ride horse to Blast Улаанбаатар гэдэг. <laughs> Тэгвэл гашаах шүү. <laughs> Yes, I ride horse to Улаанбаатар. Blast Улаанбаатар гэдэг. Энэ хүнийг би очиж шít. Өө, энэ хүн бүр талбай дээр баларч шít. Сандлынхаа оронд ямаа дээр сууч. Өө, тий ёстой. За аяа хэрэгтэй хаа надаа. За 35 гинэ. Хаста 8 гол хүрэх гээд нь те. За үрий удаа үрий да. Аа яг нэг раунд гүричээ хүрчлээ л хаста. CEO Mongolia гарсан. GS нүлдээ шаасан. Тийш байхгүй. Jolly-гийн level гэхдээ бүр аймар шат юм байна те. Хүмүүс чатан дээр 30 level тэй хүн байхгүй байгаа, Jolly 40 level тэй шааж. Тэгээ бодохоор угаасаа л яг балиар өстэй байгаа юм л да. Үгүй, refresh өгчөөч те, please. Monkey Zonky хэрэггүй шүү дээ. Giant Tree ч хэрэггүй. Guardian Greaves ч хэрэггүй. Refresh. Одоо захлаа шахаа бөөнөрөө. Яаж захлах вэ? Ай! Battle Fury гэдэг биц та. За, алив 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 өгөөрэй. Надад баатар өгөөрэй. Гэхдээ надад хэрэгтэй юм өгөөч аар пизда шиг тоглоомоо. Үе. Чи дээр юм уу? Пизда, энэ тролл морфлыг хоёроос бусд нь бүгд гарч ирлээ. Ямар аймар шат юм бэ? Please, hold your applause until the end. Хүүе. Йой. Дахиад ойлгочихсон чи харин. Одоо тролл авъя ой. Тэнийг юм ааш. Энийг одоо хэнд өгөх юм бэ? Melee attacks. Тинк юм уу? Ямар сонин юм бэ? Тролл ч хүртэл range штэ. Энэ ямар хэнд ч хэрэггүй юм гараад ирэв те? Ямар ч magic resistance байхгүй шүү дээ. Ёстой magic resistance ерөөсөө бодоогүй шүү дээ. Оо, тэр хүн нүхэд өглөө шүү дээ. Би өөрөө ороо гаргацаад шатсан. What the fuck? За, Akir байгаа юм байна. Demon Hunter байгаа юм байна. Тэр Demon Hunter ч энэ хоёрын хоёр disruptor-тай байдаг шатсан. Энэ Mage тэгж л их айжтэй тий. Йой, ёстой. Demon Hunter яваа юм шүү дээ. Энийгээ дарангууд Battle Fury ажиллах уу? Наа чи уг нь 50 damage гүү, тэр ч тийм л ах л та. Гэтэ тэгээд за яг зөвхөн 50 damage-ээр нашлахаар чинь жоохон тэнэг юм шүү. Одоо троллоо томруулчвал те. Энэ ийм байхгүй. Эд тэр ийм байхгүй. Харсан сая. Үсрээрээ бороо, юу вэ? Йоо, энэ аль чинь баста орж ирээд алгаж штэ. Хоорн байж болох байсан байна. За, энийг бол хэзээ ч даахгүй юм байна. Хам энийгээ даа хамыгаа даахгүй байгаа юм шүү дээ. Ри бид хоёр хойлог нь хожиж байгаа юм шүү дээ. Энэ ийм байхгүй хэвээр. За. Тэр энэ хам Gold Mango занго байхгүй юм шүү дээ. Хам W зүт итгэцэн явж байгаа юм шүү те. Ингээд орчих. Миний анд баавгаа гаргаж чадахгүй, хам нь бадаж чадахгүй хөгжил байгаа юм байна л да тэр. Яг л тийм болж байгаа юм байна. А тэгтээ Morphling энэ дээр жоохон самарсан. Ой доо. Тэнд бол барсангүй. Энэ Morphling хазайц. Оо хамт тэгээ өөрөө дөөд дахиад даахаа болоо шат. Энэ хоёр чамар балаа хоёр өста. За энэ Акирыг яаж шахах вэ? Trident уу? Trident байгаа тэр хэнийг нь даах юм уу? Энэ альчийг пүү пизда. 5-ын 3 item шүү дээ. Ямар тэгснэ Карманда дахиад item тийм шүү. Үржүүлээд тэрийгэ дахиж үржүүлээд ийм болцсон юм биш үү? Өөх 3 troll шаар гинэ. Аагүй бах тэрийг идүүлэх юм байна л да. Дийлдэхгүй бичээд next ээ. Ч байж л тас. Эцэц зүгээр нүдийн нэг харсаж халбертны хүүхэд байх чи билүү те. Аяа. Худлаа тийг харуулна шүү. Оо хүрэхгүй юм уу? Ёстой аль нь ч байсангүй тий. Дахиад аль нь ч байсангүй. За. За чи. За. Алита? Аа? Дөрвөн центавр аа? Нөө нэг аймар их гарч ирсэн шак хана. Ха. Троллоо зарсан чи аяа гарч ирж байгаа шүү дээ. Зэвэн феста. Тэгээ гурван Trident ч олдсонгүй, Halberd ч олдсонгүй дээ. By the impure powers of nature. 44 45-ыг үзэх нь үү? Оо, троллыг идүүлчлээ. Мөргөөч, мөргөөч. За, хож хож.